хаврын ээж чулхны битүүний эхлээд ерөөсөө цаахан билгийн 4-р сарын 5-ны өдрийн мэдээллийг иргэн сануулъя. Залуучуудад зориулсан нэгэн сонирхолтой мэдээ дуулъя. Энэ жилийн наадмаар хотын захиргаа Батуул дарагтайгаа хамтран Чингисийн талбайд дэлхийн хэмжээний том модны концертыг зохион байгуулах болно гэдгээ та бүхэнд амлаж байна. Дэлхийн модод Монголыг жил бүр зордог уламжлал энэ жилээс эхлэн тогтноо. Дэлхийн хэмжээний од Монгол маань ирнэ. Ирэхгүй. Ирүүлэхгүй. Ирүүлнэ хэмээс нь дуулан шүүгээник тас зохиж намдарсан нэг мэдээлэл байна. Дуучин Дженнифер Лопест Азийн Монголын наадмыг үзэх хувь зохиол үнэхээр энэ дутжээ. За яг үуч амтан болдоо. Динч хотодл наадаг дэлхийд ганцхан Монгол наадмыг минь дэрэгдээс нь харж дунд нь орж Чингисийн Монголын дахин давтажгүй брэнд болох наадмын хуушрыг мань эдсэн шигээ. Талын хүчтэн баатруудын эд хавтаа дэвэшава тал нутгийн хурдан мөрдийн эрчтэй хуртаа уралдахыг харж хоолой зангируулах хувь тавилан түүнд үнэхээр дутлаа да. Сансанда өрхөж геологи хичээлээ сайн талаас нь жиргээчдэж баггүй дэмжлээ гээд болдукгүй юм болдукгүй л байдаг бололтой. Засгийн газар хуралдаж хуралдаж тэргүүнийхээ сэтгэлийн хөөрлөөр гаргасан шийдвэрийг туйлын зохимжгүй шийдвэр хэмээн үзжээ. Дээр нь 7 сарын 14-нд гадны нэг байхан үнэтэй хамтлаг авчир тоглох юм баахан ярьсан тийм үү? Тийм зүйл байхгүй. Би одоо наадмын комиссын дараагаар аль хэвсээр үүрэг өгсөн. Улс орны эдийн засгийн амжилт хүнд байна. Илүү дотоо мөнгө зарах боломж бидэнд байхгүй байна. Тэгээд энэ чинь үндэсний мал баяр наадмын учраас өөрсдийнхөө одоо соёл урлагаар өөрсдийнхөө үндэснийхээ одоо дээл хувцаар гойж харин гадаадад өөрсдөөс сурчлах ёстой шүү дээ. Тийм учраас одоо 7 сарын 14-ний өдөр манай өөрсдийн манай одоо хамтгууд төв зөнгөлгөө юунд цохотгаа талбаараа тоглолтоо хийж шүү гэдэг одоо бас аль хэвсээр хэлээ. Тийм учраас нэг юм дээр цэг тавьж байна. Гадны хамтлагыг тоглоно гэсэн тийм зүйл байхгүй гэдэг одоо аль хэвсээр хэлээ. Өөрсдөө тоглоно. Монгол наадам бол монголоор л байх ёстой. Монгол наадам дээр үс хизгэн сэгсэл зүүж өгсөг гитсээ гаргасан гадгадын дуучин хүүхэн бол туйлын зохимжгүй юм а хэмээж. За ёстой доо. Монгол талаасаа бодоод үзвэл төрт ёсоо дээдлэн хөндлөж төрийн сүлдэндээ мөргэн залбирдаг монгол төрийн маань 9 хөлт цагаан туг хэмсгээр намирдаг дэвжэн дээр тийм хачин стилтэй харь цусны бүсгүй орилж самнах нь туйлын зохимжгүй нь ойлгомжтой. Ийхүү монгол наадам маань нэлээд хэдэн тэрбумын химнэлтэйгээр наадах нь ойлгомжтой болоод тоглоо. Нөгөө төгөр дэлхийд алдартай дуучдыг амдаар нь харан кайф авч дагандуулж үс хизгэн зулгаан орилж самнах хой бэтэ хэсэг нь энэ хүн шийдвэрийг сонсоод хөөрсөн сэтгэл рүү нь ус хийсэн юм шиг болсон нь мэдээж. Дуучин наарагаас ахуулаад шалт нүцгэн шахуу дуулдаг юм уу зөндөл байдаг штэ. Тэгэж яруул тэр хишг далаач нь хүртэл гудамжаар нүцгэн шахуу таврагж явналаа. Хэмээн хилома билүүтсэн комментод цоорлаа аргачгүй зөөрх юм. Хичнээн ч өдөр сэтгэл догдлон хүлээж сэгсэл зүглэн арзалзуулах ус гизгэн сүйтэл орилж нүрэ амьж хум сурууга бэлтэн бэлтэн хүлээлээдэ тэдмэн. Хэлэгч юм биш. Тэр их кайф хүсэл мөрөөдөл нь ийхүү хуучин сүг үзэлтэй хэдэн сай дарганы шийдвэрээр бодоолчж байгаа юм чинь уралхаас яах вэ? Одоо уурлаад яалт тайчвүлээ уурлаа гэд ус гизгээ хусч хум сурууга хог таталтай нь ш. Тэртээ тэргүй 12-ны өрөө Чингисийн талбай дээр гадныхнаас дутахгүй төрлөх монгол юм анодууд наадамчин олон та нартаа зориулж монгол хэлээр монгол их орноо магтан дуулж зүрхийг чин тогтлуулж омгийн чин бадраанаа. Тэр үдэл зэхэж бэлдсэн бүхнөө үзүүл зэрэг зэрэг цамнан дуулж ойрл ус гизгээ зулгаа үсэрч зогсож дагандуул чаддаг бүхнээ хий. Тэртээ тэргүй хэнч ойрохгүй желото желого зүүн зүүн жил наадаж ирсэн миний монгол наадам мөнх тэнгэрийн доор миний морьтой. Заанах дуулан шуугант гэрэг засгийн газраас татан авсан тухай мэдээ байна. Аль л өнгөрсөн зууны сүүлээр нэгдсэн үйлийн бүртээ энэ орд газар одоо нэг сард гисэн чихэн амрах байлгүй дээ. Ядажл наадам далимдуулж улс амтны анхаарал суларсан байдаг 7-р сарын 10 шуургуулж вэ гэж санаа зовхооргүй болох шиг боллоо. Яг үүндээ энэ гэрэг зөвхөн популистууд гэж адлагдсан хэдэн хүндүүдийгүй популистуудыг үзэж чаддаггүй нөгөө хэсэг нь арай л дэндэжээ хэмээн хэлэм даталсан гэрээ байсан юм. Тухайлан ганц нэг кэн заалтыг энэ цохон дуртахад улсын дотор улс босгож гэрээнд гарын үсэг зурж хүчин төгөлдөр болсон л бол давшгүй хүчин зүйлтэй тулгарч гэрээний аль нэгэн заалтыг зөрчлөө л бол гадны төр компани 30 жилийн турш олох байсан олохгүй байсан ч байж мэдэх ашгийг Монгол улс төлөх түгэрж барахгүй тэдний үйл ажиллагаа явуулж буй газар нутаг дээр Монгол улсын иргэн хууль хүчний байгууллага за тэр бүхэл хууль ёсны засгийн газарч орох эрхгүй болохоор гэрээг бэлдсэн зэрэг нь үнэхээр л хэний төлөө энэ гэрээг бодож боловсруулав гэхээр гом их цаг байсан юм. За юутэж гисэн энэ удаадаа дүр зуурч гисэн Эрдэнэс 5 толгой Монголда амар жимэрний хэсэг үлдэхэр боллоо. Наад мөнгөрч их хурал жигдэртэл Эрдэнэс 5 толгойн ажилчдад ч гисэн сэтгэл амар ажиллаа хийж болохоор болов.
Гэрээ гардан хийгчэд хүн шиг гэрээ боловсруулаад ирэвэл болохгүй юм биш л дээ. Даач арай л дэндсэн хэсгүүд дэндүү үх байсан болохоор энэ хүү гэрээ олон нийтийн чихийг төр зур боловч амрааж 50 амглан наадуулахар болсон мэдээг тав хүндээ уламжилж байна. Монгол улсаас гадаадд суух дипломатууд гэх хэсэг жаргалтай хүмүүс бий. Гадаад дотоодод яваа монголчууд бид элчин сайдын ямнасаа жих хөндий тедэрч нэг их тойшоод үгүй юм шиг байгаа. Хаяа нэг хурал цуглаан зохион байгуулалтад оролцоцгоо суудгаас өөр юм хийдэг ч юм уу, гүүч юм уу бүүмэд. За түүнээс гадна монгол дипломат сайдуд гадаадд их муу нэртэй байж мэднэ. Лавл Чех боошид сууж байсан дипломат ажилтнууд тамхи тарай зөөсөн гих контрабандын хэрэгт оролцолцсон гих шум зөндөө сонсогддог. Харин бусад орноос томлогдсон элчин сайд дипломатууд гэж өөрсдийнхөө төлөө бас улсынхаа харьяат иргэнийхээ төлөө гүйсэн маш их заргач нөхдүүд байдгийг бид харсан. Justin Kaplan-ын хэрэг дээрлэхэд Америк нэгдсэн улсын элчин сайд хадагтай Barber Gamble Монгол үзүүлжүй зээл тусламж мянганы сорилтын санхийн санхүүжилтэд иргэн харах болно хэмээн шахалт үзүүлэх зэргээр өөрийн улсын иргэнийхээ төлөө чамгүй тэмцэл өднүүлж байгаас олуулж чадсан билээ. За тэр Америкч яах вэ? Манай улсын дипломат албаныхан яагаад муу нэртэй байдгийн учрыг тайлах нэг мэдээ байна. Тухайлбал өнөөдрийн байдлаар 300 гаруй хүн гадаадын орнуудад Монгол улсаа төлөөлөн дипломат албанд ажилладаг ба тэдгээр нөхдүүдийг томлохтой хууль номоор нь бол төрийн албан 5-аас доошгүйжвэл үүнийх 3-аас баггүй жилиг тухайн салбартаа ажилласан байх шалгууртай юм ажээ. За харин дээрх 300 гаруй хүний 16 төрийн албанд огт ажиллаж байгаагүй юм байна. Үүнээс гадна 40 гаруй хүний хууль зөрчин дипломат төлөөлөгчийн газруудад томилсон ба энэ 40-од хүний 30 гаруй нь ардчилсан намыг засаглаж байх үед үлдсэнд 2012 оны сонгуулиас өмнө дипломат албанд томилогджээ. Учир нь хууль зөрчин томилогдсон болон төрийн албанд огт ажиллаж байгаагүй хэрнэ дипломат албанд ажиллаж байгаа дээрх хүмүүсийг эрэх 7-р сарын ихэр Улаанбаатарт яаралтай эрхийг гадаад иргэн сайд бүрүүсрэн тушаал гарган үүргэсэн байна. Танил тал албан тушаал бэлэглэх явдал хавтгаарч байгаа өнөө цаг үед Монгол улсынхаа нэрийн өмнөөс гадаад улсад ажиллах хүмүүсийн арын хаалгаар томилдог явдал нь ийм хөө Монгол улсынхаа нэрийг гадаадад олиггүйгээр дуудуулахад хүргэдэг байтаарлаа. Харин сайн нь гэвэл сайд бүрмсрэн энэ хөө байдлыг засах оролдлого хийж байгаа нь туйлын талархууштай хэрэг юм аа. Монгол улсын ерөнхийлөгч ямар нэгэн хууль санаачилснаа сэтгүүлчдэд тайлбарлан таниулдаг уламжлалтай. Тэгвэл өчигдөр болсон хууль таниулан сургалтлах арга хэмжээндэр нэгэн маш чухал хуулийн заалтыг улс төрийн намуудын тухай хуульд оруулж өгсөн гэдгийг онцоллоо. Тайлбарснаар бол улсын хурал эргэлийн төлөөлөгчдийн хурал сонгогчдод намаа солидаг асуудлыг хязгаарлах зохицуулт оруулж ирсэн байна. Өөрөөр хэлбэл намаа соливол нөгөө тал нь парламентод авсан суудтаа нэмж тооцдгийг боловч намаас гарч байгаа гишүүнийг дараагийн сонгуульд нэр дэвшүүлэхгүй байх эрх олгож байгаараа онцлогтой юм. Ийм байдлаар л хааж өгөхгүй бол намаа солидаг явдал зогсохгүй хэмээн ерөнхийлөгч үзжээ. Үүнээс үзвэл албан тушаал нэхэд өгөхгүй болохоор нь өөр нам руу шааж орох, үгүй бол цоотон шин нам байгуулан бүжгнүүлдэг явдлыг эцэслэх зорилготой ажээ. Гэт энэ хууль хэлцэгдэж эхлээгүй байгаа, хэлцэлгүй явцад нам солин бүжгнүүлэх донтонгод юу болохыг одоогоор тааж хэлэх боломжгүй ч, ерөнхийлөгчийн хэлснээр бол энэ хүү хуулийнхаа төлөө гутлаа цортол таврагна, хуулаа хэлцэх хүртэл нь бүгд насаараа чамаагүй дахин дахин оруулсаар байх болно гэсэн юм. Хэрвээ энэ хууль батлагдвал нэг хэн заяах амьдралдаа нэг бус нам дамжин урагддаг, нэг бус 2-3 нам байгуулан тунгачулдаг нөхдүүд бие даан нэр дэвшиж сэнгэлдэхээс өөр сонголтгүй болгож ажээ.